хан гол нүүдэлчин үндэстний дулаан үлгэй. Энхи орох хүн бүр монголцэн хотончууд юм. Орхон гол монголын өндөрлөгийн эртний дуу. Монгол улсын дунд баруун хэсгийг дамнсан хангай нуруугаас эх авсан олон жижиг гол горхуудын урсгал орхон голыг бий болгосон ажээ. Усыг амна эх ариун дархан жийлэх юм итгэдэг монголчууд сүжиглэн дээдлдэг ус мөрөнд өлжи дэмбрэлтэй хадгаа сүжиглэн өргөдөг юм. Энэ бол орхон голын сарын ганч хүрхрээ улааны чотголон юм аа. Энэ үдэй монгол улсын хоёрдугаар том хүрхрээ. Гэвч энэ урсгалын хэмжээ урсгалын өргөн улстай харьцаа. Орхон голын бүрэлд нь гажиг хөдлөлт болоод галт уулын дэлгэрэлтээс болоод гажирын гадар хагарснаас шалтгаалагдсан. Орхон голын сав даваа гажируудаар галт уулын гүрмаан чулуу гажир сайгуу харагддаг юм аа. Орхон голын түүх нь Монголын өндөрлөгийн түүх шиг үн удаан болохоор энэ хүмүүс хөгшин орхон гэж хүндлэн дууддаг. Улааны чотголонгийн хүчит дууныг чагнаж усан ман ариун амсхагын хүртвэл тэнгэр гажрын тансаг аялгыг мэдэрж бүй сэтгэл ариусгах тэдийгүй өвөгдөдийнх өнөд сургалыг санагалжин ухаан бэлэг саруулждаг гэж энэ нутгийн хүмүүс үздэг. Үнэхээр энд ирсэн бүх хүмүүс орхон голд үнэн сөжигтэй байдаг гэсэн. Эртнээс аваад орхон голын сав нутг нь Хөнгөн, Шямби, Нуруун, Төргөд, Ойгур, Гэдан, Монгол зэрэг нүүдэлчин үндэстний ойлчлан мандаж байсан угаал нутг нь юм. Орхон голын сав нутаг гэгч бэлчээр саата байгаль өнтөгөөр жохомч тэнгэрийн хэшигт нутаг гэж ярагддаг. Монгол нутгийн уламжлалт 5 хошуу малаас гадна энд бас сарлаг олон байдаг. Хөхнүүр төвдийн өндөрлөгөөс гадна хахир хөтөн Монголын өндөрлөг нь бас ч сарлагийн тавтай нутаг юм. Сарлаг болон монгол үхрийн эрэлисчүүлсэн удмын хайнаг гэдэг. Хайнгын тугал үед сарлагийн тугалтай бой хараа бэр чадлаар ачтач боловч нас гүйтсэн хан их баяр хөөрж ачаа тайшнд даажтай байдаг. Энэ хайнаг сарлагийн бохой дээрлэхэж сүрэг болон бэлчээр усын ганчаар ажирхэх болжээ. Харам 3 дугаар үеийн хайнаг нь нэг үлдэр бочлтаас болж сүр сүлдэ алддаг байна. Сарлагийн бариуд шөргөжүүлгснээс болж эх хөхөж чадахгүй болжээ. Эхэн туглаа хөхүүлэхээ санавч эжин саал авах зорилготой болохоор туглал нь хоосон гортхол хэрэг. Сарлагийн ус нурт хүйтэн дөлчөр хүнд ачаа даачтай ноос нь дээд дэсийн нэхмэлийн материал болтго. Ялангуяа Монгол үнэнээс сүйтэй болохоор энтхий хүмүүс сарлаг малжих дуртай байдаг юм. Сургаж гаршуулсан сарлаг нь ердөө их номхон байдаг. Сарлагын сүнэ шимэн юм зэрэг. За одоо Монгол үнэнээ сүгэс их шимтэй юу? Шимтэй. Сарлагын үнэнээ сүч Монгол үнэнээс өгтгөн. Гөтгөн. Тал ихтэй гэж нөө. Аа. Зонэт он сарын орхон голын сав нутаг их ёстой л сүсаалын тансаг уурал билээ. Айлын ажигтайчууд айраг бүлж саалын арх нэрж шаагалтахад орхны хонд саалын үнэрт согтдогсэн.
Айрган тагоонд хийж дээр нь хөйтөн устай жаловч тавьж болчлог бол айргийн нэрмэл гоожуураар дамжин тусуурд ордог. Монгол утгын саалын арх нэрх аргыг хэжээ хаа хэн яаж үүсснийг мэдгүй байсаараа харин үе дамжин уламжилж өнөөдөрт хүрч билээ. Жаншил ёсоор нэрмлийн дээжээ урдаар жаавал галдаа өргөж галын бурхандаа хүндэтгэл дэвшүүлдэг. Тэгээд сая гарийн эжин буюу бүсдэж очтод барьдаг байна. Арх хугацаа заавал малгайгаа өмсөж мөнх тэнгэр хөрсөд дэлхий өвөг дээдстэй сэржим өргөсний дараа сая өөрөө хүрдтгэ. Монголчуудын тэнгэр, гажир болон өвөг дээдсээ дээдлдэг уламжлал арх дарс эдлэх ёс журамд нь хүртэл гүнжгээ тосгордож байдаг. Орхон голын сав дагуу нутагт эртний онгон олон байдаг. Тэр нь эртний нүүдэлчдийн соёл боловсны им тамга. Мөнч хүмүүс төргөд ойгур жирэг олон үндэстэн эх байгалийн элгэн дээр амьдралын тулгаа бадрааж явснайх нь гэрч юм аа. Энэ газрыг Тамин Чулуун ам гэдэг. Энэ уудыг Тамин уул гэдэг. Одоо болтол энэ газраас төрөхд болоод айгурын үеийн 30 гарын онгоныг илрүүлээд байна. Хууч судлаачид 3-ыг уудлаад байна. Харамсалтай нь 2-1-нтэй тоногдсон байна. Гэвч эдгээр онгоноос үхэр хоннай яс амьдралын багц хэрэгсэл болоод төрөхд айгур үсэх сийсэн варын хэлтрэхээс авсаад олцсон байна. Ийм олон чулууг бүр энэ улнаас ч өснийг ончлон дурдуучтэй. Тэгшин урт ийм чулуу өөр онгоныхтай адилгүй бай. Учир нь иймэрх чулуу нь байгалийн хэлөөрөө хадгалж ямар ч жасалт хийгээгүй. Айр тайранд нь байгаа онгоныг бүр дөрвөлжилэн босгосон байна. Өндөр багнаа нь адилгүй бай. Бид онгоны сүргийн домдоос 3 буган чулуу харлаа. Яг 3 байна. Бас богон хөшөөч гэдгээ. Энэ нь Монгол улсын бос гажраас идэвхсэн онгонтой адилхан. Ялангуяа төрөгд болоод ойгурын үеийн онгон нь бүр юм байдгийн. Энэ буган чулуу эдгээр тэгшгэн автгай чулуутай хамт онгоны хүрээлсэн байна. Энэ богон чулуугийн урт нь бараг 2 метр 50 см. Өргөн бараг 55 см байна. Энэ богон чулуун дээр сийсэн зүйл нь одоо тодорхойгоо болжээ. Балархай байна. Бичиг баримтын тэмдэглэлийн үндсэл бүл сийсэн бог эрт багт жирэг юмсууд байна. Энэ богон чулууны урт нь 2 метр илүү. Өргөн нь 50 см. Энгийн байдалд энэ богон чулууны суур талаа. Доогуур нь бүр ийм шугамтай. Маш олон богон чулууны дээр нь бас ийм шугам байдаг. Ийм шугамын дээр нь бас сийлүртэй юм уу наран сарны тэмдэгтэй байдаг юм. Домд нь их олон бог сийлжээ. Одоо бид энэ жорох сийлүүрийг тодорхой ялган танихад бэрхтээ болжээ. Орхон гол нь хангай нуруунаас эхвч зүүн хойшоо долгиолоход хөвөө дагуутах ой тайг амтан голтон бүхэн тэжээлийн хүртэн сэргэн. Ой тайг болгонд шүдлэг үхээ шаншмад байдаг.
Энэ мод нь ай тайгын онгон дархан байхыг хамгаалж, ойр хавийн хүн ардын амар тайван энх жиргалыг явааж байдаг гэнэ. Энгийн цагтаа хүмүүс ой шугаас үжирч хатсны л логтолж амьдралаа хангадаг. Орхны хар мод гэвэл ойр хавьдаа алдартай. Хар мод нь бүхлэг мөртөө уян хатан болохоор авдар шүүгүй юм уу Монгол гэрийн хэрэгсэл хийхэд амархан гаждаггүй эдлэгээ сайтай болохоор Монгол улсад нийтэм хэрэглэгддэг. Энэ бол мөн төрөгдийн онгон. Онгоны өмнө нь олон чулууд эргэлд тавьсан онгон доторх хүн нь амьд сэрэн байхдаа хэчнээн дайсан алсан гэдгийг илэрхийлж байгаа юм аа. Монгол улсын хаан чигэд эртний онгон байдгаа. Энэ онгон хөдийгээр уудлагдсан боловч онгоны дэргэж ягсаасан хүн чулуугийн үйлвэлээ наад зах нь Жанжун юм уу Баатарын онгон байлаа гэдэг нь тодорхой байна. Эртний төрөгдийн онгоны дунд энэ үдэ нэлээд игнэ. Урт нь бараг 12 метр, өрг нь бараг 10 метр. Энэ газар бол Арханга аймгийн Хотонц сумны 3 дугаар байх. Эндхи олон хүн бүр монголцэн хотончууд юм аа. Эндээс бид санаандгуугаар Туркийн үеийн хүн чулуугийн илрүүлсэн юм аа. Судлаачдын үзэхээр энэ хүн чулуу нь онгоны эжний төлөөлж ийн гинэ. Энэ хондгоны тухай адилгүй үзэлтэй байна. Жермэн хэлхтэн усан хуугийн гинэ. Эм нас оснаас салж чадахгүй болохоор энэ нь усыг дээдлж байгаа учир гинэ. Өөрнөх тайлуур нь энэ нь архан хондог юм гинэ. Монголын өндөрлөг тойлын хахар хитэн болохоор арих дутаж болохгүй. Хүн өгсөн чи сүнс нь үлддэг гэж итгдэг ойлголтоор нөгөө ертөнцид оцсон дотны хүнэн уухаас арихтай, омд дарахаас устай байх гээ оримж идэг байсан ч магадгүй. Жамин хажууд байгаа энэ хүн чулуу одоо нэгэнт жамин сахуусны хаваар тагагдах болжээ. Хүн чулуунд давхар давхраар оссон хадагт аяны хүмүүсийн хүсэл даатгал шингэж байгаа юм аа. Энэ бол Хотонд сумны айлууд болно. Эднэрийн дээдс нь эрт үед Монгол хаадыг дагаж дайнд явж байгаад энд үлдэд нутагшсан ажээ. Олон зуун оны нүүдэл малчлын амьдралаар дамжиж бүрэн болсон монгол хүн болжээ. Одоо эднэр бүрэр бурхан шашны үнэн ч сөсөгдөд болжээ. Энэ бүсгүй бүхэл 2 жилийн цаг зарчуулж торгон өөдсөс сэмэрсэн утсаар чагаан дарэхийн хөргийг хадгамалж гаргажээ. Нэг өнгөнөөс нэг өнгөрөөгөө шилжиж ордог уус зөөл юм. Энд цагаан цэнхэр усан цэнхэр байвч энд арай тод юу байгаа шүү дээ тийм үү? Тэгээд тийм гих метр одоо энэ бүх юмнууд ч өнгөнөөс унаас болдог. Үнэхээр сайхан гаргаж байна. Хоёр хоногийн дараа энэ бүсгүй уур сүжгээ шингээсэн бурхны хөргийг шинээр байгуулж байгаа нэг боддын сүмд хөргөж тахиулна гэнэ. Бүрэн ховчлсон Монгол улсад малж хөлдөрл нь гэр бүлэр нэгчилдэг боловч энэ багийн малчад сайн дураасаа хамтарч малжлын хамтлаг байгуулжээ. Тэгэл одоо энэ хамтлагч хамтаараа нийтээр хадлангаа хадна.
өвөл одоо төлс юм авилтна хатланга авилтна одоо тэгэл одоо хоньны ноос биш үү ноосоор одоо ингээд нөгөө ян дүрийн таавчиг сандлын бүрээс одоо суудл тиймиг ингээд машинтай тэр өгөрөө одоо тэгэл ян дүрийн тийм эсхи бүтээтгүн эсхийлж байна өөртөө хийдгүү өөртөө хий бүр одоо сүлд эсхи хутал зарим маань хийж байгаа тэр дор бурс байгааг нь тэнд алтхаад алтхаад алт гарч тий тэгэхээр бид одоо байрлаа хамгаалаад уулахгүй Дөхөн үйд гэж харах юм. Дөхөн үйд одоо тэр харагдж байгаа том. Олноор хөдлөвөл аваач хөдлөнө гэдгээр алт малтаж уурхай нээх чирэг бэлчээр нутагт халтай ажлыг малчад санал нэгтэй дэвчснээс нутга хамгаалдаж чаджээ. Энд Нуранхай харим өвдөрхөө тоор дэлгүүр баар чих дүжрүүлсэн юмын шугам байхгүй. Ялангуяа хогийн овоо ловшийн хаягдмал байхгүй. Энд хамаг бүхэн байгалийн чанараараа налайж бурхан бомбын орныг санагдуулна. Өвөгдөцсийнхээ соёл боловсныг өвлөн залгамжилсан нүүдэлчид энэ бүхнө бүтэн сайхнаар нь хойчин үедээ уламжлахыг чармайсаар. Нүүдлийн соёл иргэншил нь байгаль ахуйгаа хайрлан дээдлэх тэнгэрлэг ухамсарыг хүн төрөл хэдэнд өгсөн байгаа юм аа. Хагас жоо юм уу бүтэн жооны дараа Монголын өндөрлөгний хүн төрлөختний хамгийн тогтой амьдрах орн болох боломжтой. Сэмэно. Дөө сайхан төсч гэнэ үү? Сайхан төсч гэнэ. Харин өөр яасан гоё юм бэ? Сайхан байна. Орхон голын урсгал дагуу маш олон гол гарах урсгал нийлж, домхтэн газар боёнтэн нутга мөн хүндлэхийн ивэл болжээ. Оной чөрөг шиг хасаг тэргний чаваа яарам гойхан ганхач машин унсан хүн хүлээхээс өөр арга алгаа. Хэжээ нөгөөдөр одоогчлсан жасмал жам хасаг тэргний жамыг огтлон гарахад малжих соёлын хөгжлийн жолоо чухам хаашаа болдог бол да. Хэжээ нөгөөдөр аж үйлдвэрлэлийн тогшин урсгал түлхлэн ирэх үйс. Орхон гол минь бас ийм болор тунгалгаараа байдаг болов. Технилжилт болон орхоны чуурай хоёрын хөгжмийн хөг чухам яаж хөвлөгддөг бол та.